Нэр Улаанбаатар хотын хамгийн хайртай дурсамжтай газар юу вэ? Ер нь бол музей. Мэдээж Сүхбаатарын талбай. Цирк юм уу? Байгалийн төвхийн музей юм болоо. Улаанбаатар хотын музей. Ер нь бол яг миний сонирхчихсан асуултуудын хариулт тэнд бүгдээрээ байсан болохоор үнхээр гойснагцсан. Тэгээ Улаанбаатарчууд энд төрсөн гэлтгүй ер нь монгол хүн болгон тэнд очиж үзэхтэй юм сайн. Би жоохноос тийш орж ер нь 7 хоногт нэг удаа гэр хантаасаа ордог байсан. Тэнтээс Америкт орсон ч эзэнтэй гоё мэдлэгүүд олж авсан байгалийн талаар. Очоод Чажинлан музей юм уу? Богдын музей юм шиг байна. Уран зургийн галерей эсвэл төв үндэсний музей ер нь бол. Яагаад лээ ер нь? Өмнө нь оюутан багтаа очиж үзчихсэн музейг. Тэгээд ер нь Улаанбаатарт яг цор ганц хуучин одоо тэр өвөө хадгалж үлдсэн газар юм шиг санагддаг шүү дээ. Нэг 10 жилийн музей үзэж байгаагүй. Тэгээд ингээ ороод нэг амар тийм цаг хугацаагаар амар аяарч ер нь бол нүд ингээ амар гоё тайлбартаад бүр илүү гихийг ингээ мэдээ сонирхоод яг л тэр орчинд амар амарлан мэдэрдэг. Тэгээ миний хувьд бол үнэхээр гоё газар. Дизайнер мөрчлээ. Тэгээд нэг хамгийн анх нэг Багдаагийнх музей үзэхээ дуртай байсан. Тэгээд музей үзэхдээ болохоор ингээ найзтай ангийнхантайгаа хамт ингээд явдаг байсан. Гэхдээ нэг оюутан болоод зургийн дадлага хийх болоод тэгээд зүгээр хайлт үзэл өнгөрдөг музейдээ би бүтэн өдөржингөө хамт ингээд зураг зурж өнгөрсөн. Энэ Чажинлан музей. Яагаад гэхээр би нөгөө Суйсыг төгссөн. Тэгээд оюутныхаа зуны амралтаар энд ажилладаг байсан. Тэгээд өдөр болгоо энэ музейгээ үзэнгээ жуулчдад нөгөө тоглолт хийгээд тэгээд тэр 3 жил бол миний хамгийн амьдрал хамгийн дурсамжтай тийм музей байсан. Таны хувьд Улаанбаатар хотын хамгийн их тусламж агуулсан эсвэл амар тийм үнцэнтэй спот хэсэг юу вэ? Амар их юм байна. Би айгүй тэмүүлэхгүй юу. Тэгээд ер нь бол айгүй халахдаг. Тэгээд энэ зуны хувьд л даргоон л яг даргооны хэсэг амар үнцэнтэй юм шиг. Гэхдээ амар их дурсамж дагуулсан. Санагч нийт тийш айгүй их яваад тэндээс унаан цуугаад. Тийм, тэндээс унаан цуугаад явсан. Тэгээд Цирк юм уу? Тэгээ нэг санд сургуулийг төгссөн болохоор тэр үед л одоо хүүхэд насаа өнгөрүүлсэн шүү дээ. Тэгэл өсөж төрсэн газар л юм байна л да. Өсөж төрсэн газар гэл тэнгуү ер нь бол нэгдүгээр хороол нөө Хучин район гэж хэлэгддэг байсан тэр газар л гэсэн үг. Зан Азрын музейн уртлын талбай уул нь хоосон байсан шүү дээ. Яг тэгэхээр би тэр хавьд төрсөн. Дараа нь би яг энэ талбайн хойдолтой байдаг арктай байшинд амьдардаг байсан учраас хамгийн хоёр дурсгалтай газрууд бол энэ хоёр. 19-р үйлчлэгээнээс төв юм уу та? Фантом дээр найзхийн тоглолт үргэлж дандаа тэнд уулзаа. Хоёр талаасаа тэнд уулзаа. Тэндээс үүдэж явдаг шин. Яг тэрнгүүр амар болцдог байсан. Уулзсан ингээ орчин нөхцөлийг тэм хосуудад бүрдэлсэн газар гэж бодсон шин. Хамгийн одоо дурсамжтай газар. Сүхбаатарын талбай маань л байна да. Сүхбаатарын талбай л багт. Хүн их явдаг. Миний үжсэндээ яг их нэртэйгээ танилцаад одоо үргэсэн цагаас хойш өргөдөө болцдог хамгийн гоё сууж юм ярилцдаг газар нь одоо Сүхбаатарын талбай байсан юм уу? Яг багада ирэл энэ хамгийн түрүүнд Сүхбаатарын талбай л ирж тоглодог парк байсан. Тийм юм байна да одоо. За одоо парк л юм да. Парк дээр нөгөө олон хүүхдүүд тоглолттой ер нь хүүхдүүд амар дурсамжтай газар болдог байх гэж бодож байна. Яасан хэвчээ юм уу? Заасан? Тий. Яагаад лээ? Яагаад нөгөө чөлөө цагаа нөгөө найз таа тэр мөрөх өнгөрүүлдэг болохоор чөлөө цагаараа. Хотод мэдээж зөндөө байгаа. Гэхдээ бас хөдөөгөр бол бүр гоё байдаг. Хүн амтны хөлөөс хол зайдуу аслагдсан ч юм уу бүр эртний яг байдлаараа хадгалагдаж үлдсэн хүний гар хүрээгүй байгаллаараа ингээ хуучраад явж байгаа газар зөндөө байдаг. Тэднийг бас хараа хяналтанд авч сэргээн засварлаад гоё авч үлдээл гоё юм даа л гэж байна. Хот урбан буюу хотын амьдрал гэдэг бол яг иргэн үнээсээ шалтгаалдаг. Хотын соёл, миний соёл гэдгийг бол иргэн хүн болгон ер нь төрхөөсөө ахуулаад энэ боловсролыг бол эзэмсэн байх ёстой гэж боддог. Ингээд тэр чинь бас тэр үеийн барилга шүү дээ. Монголын хамгийн анхны бас музей гэдгээр явагддаг. Амар хийц мэдэн над үнэхээр гоё. Тийм болохоор бас тийм хийцтэй амар гоё барилгыг бас нураагаад бас нэг яг үзэмж нь ингээ бас өнгө төгрөх бас нэмдэг мөртөө тэгээд нураас нь болохоор үнэхээр жоохон муухай лээ. Тэр нь цааш үедээ байсан бол үнэхээр гоё дурсамжтай л газар байсан нэрээ. Тэр нь олж байгаа харамсаж байгаа. Ямар ч байсан социалист Улаанбаатар бөгөөд Богдын яг хүрээнээс үлдсэн цөөхөн хідэн өв эрдэнэ байгаа. Тэгээ яг энэ өв эрдэнүүдийг болоод бид нар бол залуучууд, хүүхдүүд, төрнөд гэлтгүү бүх насны хүмүүс
ер нь бол хайлаж хамгаалж яаж одоо цааш нь тордож авч явах вэ гэдэг дээр санаа тавинаад санагддаг шүү дээ. Баярлалаа. За баярлалаа.